хангалтгүй байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг зогсоохоор болж байна. За ижил төрлийн худалдааны хоёр байгууллага дээр дүн шинжилгээ хийхэд нэг байгууллагад бүртгэлтэй QR кодыг 32 мянган удаа уншуулсан байхад за нөгөө байгууллагад ердөө 121 удаа уншуулсан нь шалгалтаар гарсан байна. За энэ нь зарим байгууллага QR код уншилтанд хариуцлахгүй хандаж байгааг харуулж байгаа юм. За хэрвээ QR кодын хэрэглээ хангалтгүй байвал дараа дараагийн шатны үйлчилгээний байгууллагын үйл ажиллагааг нээхэд хүндрэл үүсхийг мэдээллээ. За яг одоо жоби төвийг харах юм бол хүмүүс ороод и-баримтаа уншуулж байна. За уншуулаагүй тохиолдолд нэвтрүүлэхгүй. Хэрвээ и-баримт аппликэйшнгүй ухаалаг гаргацгүй байх юм бол цаасан байдлаар бүртгүүлжүүлж оруулж, за хүмүүс энэ хаалгаар ороод, за тэр ард харагдж байгаа хаалгаар гарах зэргээр, за орох гарах урсгалыг тусгаарлсан. За хэрвээ QR кодын хэрэгжилт муу байгаад иргэд бол аж ахуй нэгжүүд тайхрамжгүй хандвал дараа дараагийн шатны байгууллагад үйл ажиллагаа нээх боломжгүй гэж мэдээлж байна. Байгууллагууд шаардлага хэр тавьж байна? Ер нь гайгүй. Бүртгүүлж байгаа. Ер нь хэдэн шаардлага тавьж шүү. Тавьж байгаа. Барилгын материалын зах худалдааны төвөөр үйлчлүүлж байгаа иргэд өмнөх өндөржүүлсэн бэлэн байдлын үед QR код уншуулах нь бага байсан бол өнгөрсөн даваагаас ийхүү шаардлага тавьж эхэлснээр идэвхтэй уншуулж байна. Тэгвэл хотын төвөөр үйлчлэгээний байгууллагууд ч өөрсдийн QR кодыг үүсгэж иргэдэд шаардлага тавьж ажиллаж байгаа юм. Манай улсын иргэдийн 1 сая 700 мянган буюу насанд хүрсэн иргэн бүр түгээмэл хэрэглэдэг учраас QR кодыг и-баримт аппликейшнээр дамжуулж уншуулахар зохион байгуулсан юм а. Эхлээд одоо тэгээд яг QR код орд ихсэн за QR код уусуудараа гараа гараа харин зүйлээс хараа гэж хэлээд тэгээд хүмүүс аюу сайн уусуулдаг. Мундаг байгаа шүү. Юу нэг харин зүйл аюу сайн цагт байгаа шүү хүмүүс. Цаашдаа ингэ явуулахад бол болох юм байна. Боломж юм байна л гэж бодож байгаа шүү дээ. Хүмүүс өөрсдөө аюу мундаг байгаа учраас ер нь орох болгонд л очлоо. Байгууллагууд ер нь QR уншуулаараа гэж хэр хэлж байна? Ойлж байгаа. QR кодыг бол нэг сайн уншуулахгүй. А зарим хүмүүст нь бол нөгөө нэг и-баримт нөгөө аппликейшн штеп. Тэр нь байхгүй тохиолдол байгаа байхгүй. А тэгээ манах бол яг бүртгэлээ бол агүй сайн хийж байгаа. Тэгээ нөгөө QR код уншуулахгүй аппликейшн байхгүй хүмүүсийг тусад нь нөгөө тэмдэглэгээ хийгээд явж байгаа байхгүй. Гэхдээ ер нь яг хуу 101 60% ч юм уу шилжлээ гал та. 40% нь бол аппликейшн байхгүй. Ялангуяа бол нөгөө нэг 18-аас нэг 25 мав насны хүмүүст бол байхгүй байхгүй. QR мэдээллийн системийн коронавирусын халдвар тээгчийн зорьтсон үйлчлүүлсэн байршил шууд болоод дам хавтлуудыг тогтоо эртэл үүсвэл цаг хугацаа алдалгүй мэдээлэл дамжуулах ач холбогдолтой. QR чиг 119 чиг эмээс үүсгэсэн QR кодыг бид нар бас QR Улаанбаатар цэгэмээ нэрэ шалгаад тухайн өдөр одоо хичнээн иргэн уншуулсан байна гэдэг энэ одоо хяналтыг бол хийчих. Ингээд нөгөө нэг касыг тоолоод тэ QR уншуулсан иргэдийг тоолоод дондын зөрүүг харгаж ирээд энэ дээр бол бид нар арга хэмжээ аваад явж байгаа. Тэгэхээр уншуулж хэвшээгүй байгаа аж ахуй нэгж байгууллагууд дээр бол бид нар шат шатны арга хэмжээг аваад ингээд явна. Өнөөдрийн байдлаар нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа 136 мянган аж ахуй нэгж QR код үүсгэж авчээ. Нэг сарын хугацаанд 1 сая 463 мянган гаруй иргэн QR кодыг уншуулсан байна. QR кодны иргэн бүрийг эрсдлээс хамгаалах, яаралтай үед шуурхай арга хэмжээ авах ач холбогдолтой учраас иргэн аж ахуй нэгж бүр хариуцлагатай байх шаардлагатай юм.